За манай 8 өрөө байрны галтагаанд сэрийн амны тэгээ жими болохоор яг манай ажлын хэсэг ажлын өрөөнд байна. Ундрал болохоор амралтын өрөөнд энэ да. Тэгээд 8 өрөө байраа ингээл хуваагаад нэг нэг өрөөндөө аж төрөн амдрын сууж байгаа дөрөв охин байна. Манай цамаа ингээл хоол хийхдээ үртэл ингээд өртөөсөө. Та нар ч гэсэн гоё айл хийдэгтэй болохоор ингээд томшиг байгаарэ. Тийм, гэртээ ийм гоёороо галтагоондоо ийм гоёороо тийм ээ. Мачиг ээж болохгүй шүү. Чи хөөхөн л шүү. Уу би чинь бас анги өглөө бас бутчаад байгаа нь шүү. Тэрнээс би өглөө яг ингээл ногоорол гэвч. Ханын дэ вэ ирэх гэж чадсан гондэ. Кром. Сүүлийн оруулсан бичлэг влогн дээр бол за жимээс эхлүү. Жими ямар алцхар юм бэ? Нас. Манай жижигийг бүр Instagram чатаар дарамтлсан байгаа. Намаг бас нэг хүн коммент дээр ингээд амар муухайгаар хэлсэн. Би баг ингээд ойлон гашгсан. Гэтэ ойлаагүй. Тэгээд үлдэггүй байгаа. Тэр хүн намайг яхантаж явж байгааг хараг учраас. Намаг болонгоо зүгээр л амар хөөрхөнийг үсгээр илэрхийлсэн. Тэр нь бол зүгээр я гэд үсгээр илэрхийлсэн. Тэгээд тэр хүн дээр бас хэлэхэд баярлаа. Тэгэл ийм зөндөө төгөх юм бүхэл та контент хийдэг мэдээж нэг өөрт анханасаа л яг ийм контент хийгээд эхлээд яц юм чинь ийм юм бас айл хийв юм байх уу те. Гэтэ зүгээр юм их гомдлож байгаа юм биш шүү. Нэг ингэж нэг сүжид ямар ч зүгээр бас танад хэлж байгаа шүү. Та нар ингэж бичсэн чинь бас яг нөлөөлөхгүй байгаа биш. За. Яг зүгээр байх уу хоол болтол нөгөө нэг жоохон юм хийхгүй бол ингэж бүгд юм өөнийг гутралын байдалтай байна. Би өөрөө өөртөө сэргийг бол би нөгөө TikTok-оос харсан байхгүй юу? Одоо нэг хийн заяа. Бүгд нэг ямар ч нэг хиймэргүй. Одоо энэ найлын цаас гэртэ байгаа юмар бол юм хийхгүй бол өөр өөртөө юу юм алах. За энэ найлын цаас яг ихээр ингэ дээрээ тань заяа. За. Би эдээс ши тоош унгаан заяа. За. Энэ унгаагаад салтагаар амх. Уу. Юу тал я Сайн би карта байна. За, нэр тасвэл дээрээ багла. Ангада. Яда. Ой, яда. Ой. Бүксөр янгсч дээ шүү дээ. Том гэсэн юм аа миний яц. Уу за. харуулач сайн юм юм шиг үгүй чаха хатурчлаа за эндээс нэг хай яриг үгүй за хамтдаа яж гараа за хамтдаа яж гараа бүтгүй болох гэж за аа яг тэнийг хадсан
Томогийн спорт юм байна. Манай жими яштэ бэлтэж байгаа. Аха. Эсэлтийн ерхий шалгалт. Нара. Нига вонжон ора. Би маша ингэж байгаа байхгүй юу? Одоо хүн хүний нуруунд ийм биш яна байх юм. Биш яна байх юм. Биш юу ли? Одоо энд нэг юм хонгорхой байна уу? Одоо энэ цохилтоор энийг буцаагаад яг энэ дээр тогтоох хэрэгтэй байхгүй юу? Бүснэс үүдтэй. Бүснэс үүдтэй. Аа, за. Явлаа. Э. Ой, чи. За. Бид яа. Явлаа. Аа. Энэ дөө. Тэр хийчихсэн. Аа. Бат байга. За. Яа, аа, энэ тийш гоё. Явлаа. Э. Арил тогтоолаа. Нэг сургалт явуулах гэж байгаа. Тэр нь болохоор юу вэ гэдгээр одоо сайд төрхийн сургууль, тэгээ ситиг сургууль гээд урлагийн сургууль, жүжигчин мэрэгчлэр одоо ур чадрын шалгалт өгч байгаа тэр хүүхдүүдэд яг тэр нэг
чиглэлээр надаа нөгөө юм бэлтэн гэсэн үг. Тэгээ яг тэр хүүхдүүдтэй чатанда хариу өгөөд байж байгаа. Бас яг эмчлэгийг үзэж байгаа. Бас яг энэ жил хамгийн гол нь одоо сургуулаа төгсөөд за эсвэл одоо үзэж төгссөн ч гэсэн дүнчтэй шалгалт өгч байгаа хүмүүс байх юм болол бас яг бид дөрвөлөө халбагдаарай. Тэгээ бид дөрвөн өнөг одоо жишээ нь яг авч байгаа төлөвлөлт нь ямар ямар одоо зүйлүүд яг хамгийн тохиромжтой байдаг гэд бүх одоо юмуд нь бэлэн байгаа учраас яг хүүхдүүдтэй одоо ингээл танилцаа. Тэгээ за чамд энэ төрх юм байна гэд бүгдийг яг чиглүүлээд өгөх учраас албагдаарай. Надаа халуун байгаа ч бидний сэтгэлд солонгос сэтгэл хин байгаа болохоор бид нэг халуун байгаа гэж бодчих юм. Солонгос сэтгэл солонгос. Ямар энэ амтлага? Nice, гоё юм аа. Бид нэр нь улаатер дандаа л улаан өнгөтэй хоол идэх бах тий. Та за сайн хооллоорой. Сайн хооллоорой. Та нар ч гэсэн сайн хооллоорой. A few moments later. Хоол идсэн, ярал юм гарч идлээ. Хоол хайш орсон. Тэгээ байжсэн чинь. Хадо! Энэ нөгөө нэг лалалалала гинүү. Тийм. Лалалалала шиг. Хайш ор. Одоо нөгөө нэг битидик. Хочин байрны амьдрах хаад надруу чат бичээд ингэ танаас тийм ялхсан юм аа. Одоо шинэ байранд байна. Тэр маань одоо шинэ байранд маань ирлээ. Юу ээ гэхээр онцны ус. Бид ихтэй өөрсдөө өнгөнүүд яг сонгоод тавьсан. Мм. Эмма жижиг хай. Мм. Эмма жижиг хай. Мм. Эмма стандарт шиг бай. Хар өнг. Энэ болохоро ми хай. Манай шопын маань оо ажиллалтын хүний бүхт нэг настай дээ бид нас тэр хайлтаг нэг бид нас нэг зэрэг явуулсан. Ах тий нэг настай бүхтийн өмнө гэ нэг настай хүүхдийн өмнөөс бичиг байна. Яг нэг настай хүүхд мань өөрөө бичсэн. Харита. Ү юу гэнэ? Джими ихч хөөхөн шүү. Жижигэ ихч илдүүтэй шүү. Тамаа ихч өхөрдөм сайн хоол хийдэг шүү гинэ. Өндрөл ихч хайр гинэ. Аа, алчж тарта. Яг тэгээ битсэн мод. Яг л энэ да. Хөөх юм. Баярлаа. За тэгээд ингэсэн байна даа. Урдах цэцгээ идчихлээ гинэ. Яна. Энд дээр алхлаа яг нэг настай хүүхдэн маань ээж нь битсэн баг. Dear Fairway, юуны ман та дөрөвдөө өнөөдрийн мэндийг хүргэе. Урын яруу, уянгийн халал, урсгамаар байгаа хэдий ч юу ч орж ирдэггүй. Ямартай ч инээд хөөр бахархал минь байдаг баярлаа. Эхлээс нь үзэж ирсэн үзээрч байх болно. Хүүхдээ хараад гэртээ байдаг надад та дөрвийгөө үзэн инээж хөөрч стрессээ тайлнаа. А одоо охинтойгоо хайж үздэг болсон. Дада хайртай шүү. Дада баярлаа. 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 Үздэг хөөр. Дада. Баярлаа. Дэлхий бахан биччихэж гээ. Охныг болохоор Нандаа гэдэг юм байна. Нандаас гээд Нандаас бас юм хөөргөн хайрын захиалсан байна. Баярлаа. Баярлаа. Бид энэ бас дахиад нэг хайрцаг энэ надруу хэлэхдээ 4-4 нэг юм хийх маш шүү. Тэгээ та дөрөв хоорондоо очиход аваарэ гэж. Очиход олон шүү нэг л да. Тэгэхээр яг юм дээр амар тийм сараа сантайгаа ойлголцоод авчихдээ. Энэ төр яс. Төр яс байна. Зарим нэг хэлбэртэй. Вай. Зум батлинда. Хий жийл чигнэ. Айс крим чилин чилин. Хүдний зүйлтэй. Хөрхи. Төрөд нь харж болох уу? Амдэрлайн манго та минь мэлж. Манго. Энэ оранжийг авчих. Нача аран чиш. Манго. Та би нэг жинстэйг нь авчихъя. Би нэг авчихъя. Ингиш. Хас хоохон юм. Сүрний асуудал багтаа. Чам. Уу. Баг гэрэлтээд штий. Уу. Уу. Тийм ч ямар амир секси өгт юм бэ? Алуу тавааны өмсөд гараад штий. Баяс чи нэ нүрэ. Эх чи. Эх чи.
Одоо чи зүгээр. Тэ. Ийм аа жаргалтай л. За, жоо бидээр сайн нэг юм. Тэр сайн нэг юм тоглоомны санаа бодож авсан. А, Facebook-д яваад байсан да нэг юм. Нэг юм гидээрээ суулцсан. Ийм. Дээрээс гэдэг нь бол шалны бодноос суулцсан. Яг нэг сая хаанаас яаж болох вэ гэсэн чи яаж болохгүй байсан байхгүй юу? Тэгэхээр өнөртөө бага шалны модороо ингээд үдээ гутлынхаа үдээсээ хийгээд Дор нь дууссан савнда жахуус игээд тэгээ одоо яг ийм Jimmy-ийн хувцсны юу вэ? Бүс. Энэгээр ингэж нүдээ боогоод яг энэ доо хэлж хагаад ингээд тэнгүүл өөрө болтно. Ингээд. Хөөе, энэ лог нь. Га болтгоо. За фантазид ерөөсөө ивент хийх болчихвэрс. Энийг хаслаа. Хаслаа. За тэгээд энэ айгу өсөлттэй учраас хийх гэх юм санаа учраас яг дөрүүлээ хайч удаа. Хойл хайч удаа удаа. Ялгцсан. Энэ хоёрыг ялгцсан та үзээ. Тэгээд аль нь ялгцаа тэгээд хайч удаа. Хайч удаа. За хоёр удаа. За хоёр. Хайч удаа. Аа. За хоёр. Хайч удаа. Одоо хоёр шиг хоёр хин хамгийн сэлдэв тэгээ. Хайч удаа. Яг дишлэж. За яг урсч байгаа байхгүй юу? Зурсан сайн л да. Урсч тэгээ. Хоёр тийш шүдэж. Хоёрыг юугаа шалны модоо тэгшгэн нэг хэмтэй гэх юм уу? Тэгээ хамаг бол яг юм төвшөнгөөс байна гэдээ доош томгох уу гэсэн үг юм ээ. Ингиж уу? Тийм. Бид цаа хаалгач аим гэлбад. Би гэлбад юм уу? Хөөд дугаар нэг J8 гэрэл. За. За. Яасын юм бэ? Үчтэй хөөж яаж вэ? Үчтэй нэг тэтгэхгүй л ашиг явах байхгүй. Санахгүй юм шиг байна. Чи дааш тангах. Next. Ай хэрэг бодлоо. Гэхдээ одоо юу шаардах вэ? Ин Jimmy юу? Аа. Мөргөд энэ. Зэлбрэд энэ яваад байна. За эхлэх үү? Биш нү эхлэх үү гэж юу? 982 жижиг нэм ирсэн. Next. Энэ л тийм биш юм. Яах вэ? Чи яа? Яах вэ? Wow. Чи ч юм гаргасан. Өсөж тийм нэр явуулсан. Өсөж яг ингэ гэсэн. Би надад ингэ гэж. Энд чи тэгшхэн яг ингэ болохгүй юу? Тэр одоо хойроо болохгүй юу? За, хоёр цаг дог. Энд бас нэг. Мэдрэлэх үү? Сүг яв. Хей, ичи. Тэжээс нэг гараад. Аа, сайн. Дано. Ямар сайн гэтэж байна хүм? Аа, ямар сайн гэтэж байна. Сонирхолтой юм уу? Нэг сонирхолгүй л чи тийм.
Next. За. Дугаар номер 4. Том ном Эрдэнэ. Надалаг. Тэг амар надаг үгүй авт юм. Тэгэ, одоо параг дуусчихаа хаа. Одоо ер нь гадаа юу болж ийн? Юу болж байгаа гадаа? Юм болж ийн? Жим ийшээ суучихдаг уу? Минийс түр ийшийнхаа юг орчих. Аа, жимийн нь ийшээ. Урт номер юу гарна? Ичтэй шгар. Тэг одоо жоохон нойр нь хүрээд байна гинэ. Хайр хүрээд жоохон унтж байгаа дараа тийшээ гарч жоохон алхана. Хүрээлээ орж алхана. Орой хүрээлэн таарцгаа. Оо. Ер нь орой хүрээлэн ордог байга. Гэтэ бид дөрөв тэл өглөө 7 дууланд гараад орой хүрээлэн гараад. Өдөртөө тайсан гараад. Тэ. Үс хэтлээ штэ. Наач уурч ёо. Тийм аа шүү. За за тэгээд өнөөдөр нэг өдрийн зүгээр яг юм влогийг тамартай хүргэлээ. Цаашдаа хизээний энэ цагтаас нэг өдөр имлого хүргэх байхаа. Тийм яг нэг өдөр дөрүлээ камп ингээ амарч байгаа тохиолдолд бол хүргэх хаа. Тэгээд гоё нөгөө нэг тий баг хүмүүс чиг жаргаж үзээрээ. Аа. Энэ бол February vlog. Баяртай. Bye.